Оюутгой компани бол зөвхөн Монгол улстай төдийгүй Рио Тинто корпорац дотроо ч гэсэн аюулгүй ажиллагааны үзүүлэлтээр бол маш өндөрт бол жагсдаг. Тэгэхээр хурц зэрэгэлтэй сум орон нутгийн ард иргэдтэй халамж анхаарал тавих, мэдлэг чадвараасаа бусдаа хуваалцах, мэддэг чаддгаа бусдаа түгээх энэ соёл маань зөвхөн одоо Рио Тинто корпорацийн төдийгүй оюутгой компани байгууллагын соёлд ололтын их олтлоо гүн бат бол шингэж өгсөн байдаг. Түрүүнд урдсанчлан нийгэмд болж байгаа ялангуяа ахуй дээр өдөр тутам гардаг осол зүйчлийг бид нар зөвхөн сонсоод өнгөрөх төдийгүй залуус бид нар боддоор хувь нэмрээ оруулахыг хүссэн. Тэгэхээр сургалтын хэлтсийн нийт одоо сургагч багш ажилтнууд маань маш олон дооны сургалтыг бол ажилтнуудтай хүргэдэг учраас тухайн одоо сургалтуудыгаа яг тусгайчсан байдлаар бэлдээд аслагдмал аймаг орон нутгийн энэ бол хүрэг иргэдтэй бол хуваалцъя, хүргье, мэдээлэлжүүлье, орон нутгийн иргэдийг мэдээлэлээр хангая гэсэн чин хүсэл эрмэлзэл бол бид бүхэнд бол байсан. За тэгээд энэ аян маань яг тухайн үед явагдажсэн оюутлогоо бидний бахархал гэсэн аянтаа болоод орон нутгийн хэлтсээс хэрэгждэг partner to operate буюу одоо ажиллахын төлөлд түншлэх буюу ерөнхийдөө бол энгийнээр нийгмийн лицензийн тийм ээ эдгээр одоо стратегтэй бол нэлээд сайн уялдаж өгч исэн. За тэгээд тодорхой дэмжлэгүүдийг бид нар авснараа энэ аян маань бол хэрэгжиж эхэлсэн бол байгаа. За хэрхэн яаж хэрэгжсэн бэ гэхээр та бүхэн слайдаас харж байна. Дараах 3 гол чиглэлээр явсан байгаа. За эхнийх нь бол иргэдэд зориулсан аюулгүй ажиллагааны багц. За энэ маань юу юм бэ гэхээр оюутлогоо компани дотооддоо ажилтнуудтай хүргэдэг сургалтуудыгаа сургалтуудаа одоо иргэдэд энгийн ойлгомжтой байдлаар бэлдээд за тэгээд хүргэсэн. За эхнийхт нь бол ахуйд бас одоо ил задгаа онгорхоо нөхтэй холбоотой ослууд бас нэлээд гардаг. Тэгэхээр онгорхоо нөх, ил задгаа онгорхоо нөх яг ямар эрсдэлтэй юм, яаж бид нэр эндээс урьдчилан сэргийлэх ёстой юм, ямар хяналтууд авах ёстой гэдгийг энгийн ойлгомжтой байдлаар бол иргэдэд хүргэх. За дээрэс нь шат. За тэгэхээр энэ өндөрт одоо ажиллахтай холбоотойгоор хүмүүс ахуйд хэрэглэхтэй гол хэрэгсэл бол ерөөсөө шат байгаа тийм. Тэгэхээр тэр олон төрлийн шатнууд чинь яг ямар ялгаатай байгаа юм бэ? Ямар ажилтнад бид нар ямар шатыг хэрэглэх ёстой юм? Яаж үзлэг хийх ёстой гэдгийг тийм. Шатаар авирж авирахтаа дээшээ өгсөж урагдахдаа одоо ямар зүйлийг баримтлах ёстой юм? Багж авч гарвал яахыг гих мэдчлэнгийн мэдээллийг бол иргэдэд хүргэсэн. За цахилгааны аюулгүй ажиллагаатай холбоотойгоор бид нар баг Монголын иргэн бүр цахилгаанчин гэж ярьдаг. Энэ бол одоо нэг юм хөвшмөл байнга яригддаг зүйл болохыг бол бид нар хүсээгүй. Тийм учраас ахуйн нөхцөл цахилгааны аюулгүй ажиллагааг яаж хангаж ажиллах ёстой юм бэ? Мэргэжлийн хүнд нь ханддаг байгаа чи. Эдгээр одоо холболт монтажийг хаа хамаагүй бит ингээд оролддог байгаа чи. Ийм эрсдэл бол байдгиймаа гэдгийг илүү одоо дадлаг хийлгүүлэн боддоор бол мэдээлэл хүргэсэн. За галын аюулгүй ажиллагаатай холбоотойгоор иргэдэд гал гэж юу юм, галын гурвалжин гэж юу юм, гал тархах ямар арга замууд байдгийг, гал гарлаа гэж үзэхэд бид нар ямар арга хэмжээ авах ёстой юм, энэ олон төрлийн гал унтраагуурууд ч хоорондоо ямар ялгаатай байдгийг. Тэгээ хамгийн гол нь гал нэгэнтээ алдсан бол төдийлөн эргээд бид нар унтраах нөхцөл байдал тэр болгон бас бүрдээд байх уугүй юу. Тийм учраас аль болох гал алдахгүй тулд гал гаргахгүй байхын тулд хэрхэн яаж урьдчилан сэргийлэх ёстой юм бэ? Ахуйн нөхцөл бид нар яг яаж анхаарах вэ гэдэг талаар бол иргэдтэй бол мэдээлэл хүргэсэн. За дараагийн нэг том хэсэг бол аюулгүй жолоодлого. Тэр дундаа ахуйд илүү хүртээмжтэй байдлаар суудлын бүсний хэрэглээ. Тэгэхээр энэ суудлын бүсийг бид нар яагаад одоо зүүж хэвших ёстой юм бэ, тийм ээ? Яаж энэ бид нарыг яг амь насыг хамгаалдаг, авардаг? Яагаад энэ аюулгүй чухал тоноглолт машин дээр ч ингэ байгаад идэг? Энийг зүүх нь яг ямар ач холбогдолтой юм бэ гэдэг талаарх мэдээллийг илүү ингэ симулятор байдлаар бол хүргэсэн. За тэгээд дугуйн аюулгүй байдал. За үргэлжлүүлээд зүгээр шууд машинаа асаагаал гарах биш тийм ээ. Яаж үзлэг шалгалтыг бид нар оюутлогоо төр хийдэг? Үүнийг ахуйн төвшөнд ахуйн яаж энгийн байдлаар одоо хийж болох вэ гэдэг талаарх танилцуулгыг хүргэсэн. За бас нэг томоохон хэсэг нь бол гар багчны аюулгүй ашиглалт, аюулгүй хэрэглээ байсан. Тэгэхээр янз янзын багчийг бид нар одоо универсал байдлаар хэрэгэлдэг. Гэтэл энэ маань эргээд нэмэлт одоо аюул эрсдлийг бий болгож идэг гэдгийг төдийлөн бид нар одоо мэддэгч мэдээгүй юм шиг байдаг, хүлээн зөвшөөрөхийг хүсдэггүй тийм. Тэгэхээр эн чинь хэр одоо хор уршигтай юм бэ? Ямар цөрөг үр дагаврыг дагуулж болох юм бэ гэдэг талаарх мэдээллийг иргэдэд энгийн ойлгомжтой илүү одоо
ахуй руу чиглэсэн байдлаар бол дараах мэдээллүүдийг, чухал мэдээллүүдийг бол хүргэсэн. За дараагийн нэг том хэсэг бол дунд сургууль ба цэцэрлэгийн хүүхдүүд дүү нартаа бол бид нэр хүрч ажиллахыг хичээсэн. За ингэхдээ бол цэцэрлэгийн хүүхдүүд замын хөдөлгөөний аюулгүй байдлын талаарх мэдээллийг тусад нь одоо макет бэлдээд те явгуу гүний гарц, техник, машин, гэрлэн дохио энтрийн бэлдээд яаж аюулгүйгээр одоо зам гарах ёстой юм гэдэг талаарх мэдээллийг хүргэсэн. За ахлахангийн дүү нартаа бол мэргэжил сонголтын талаарх мэдээлэл. За мөн үүнээс гадна бага насны хүүхдүүд болон цэцэрлэгийн хүүхдүүдэд галын аюулгүй байдал болон ил задгаан уурхайн төхний талаарх мэдээллийг бас хүргэсэн. Учир нь гэх юм бол ахуйд бас энтэй холбоотойгоор ялангуяа одоо бага насны хүүхдүүд хараа хяналтгүйгээр бэртэх, байж байгаад одоо бэртэж гэмтэх, хаймнаас алдах юм харамсалтай тохиолдлууд бас нэлээд бол байсан учраас эдгээр сэдвийг бол онцолж авсан байгаа. За 3 дахь том хэсэг нь бол байгууллага аж ахуй нэгжүүдэд бол тусгаалсан сургалтыг хүргэсэн. За энэ тусгаалсан сургалт юу вэ гэхээр тухайн байгууллагын хэрэгцээ шаардлага хүсэлт дээр тулгуурлаад өндрийн сургалт ч юм уу хязгаарлагдсан орчны сургалт эсвэл тусгай багжийн сургалт буюу магадгүй хязгаарлагдсан орчинд нэвтрэхтэй агаарын найрлага шалгадаг багжийг хэрхэн яаж ашиглах талаар сургалтыг авъя гэх юм бол тэр талаарх сургалтыг хүргэнэ. За тэгээд дээрэс нь нэмээд байгууллагын соёлын талаарх мэдээллийг бол хүргэсэн байгаа. За бид нар аюулгүй ажиллагааны илж төлөөлөгч гэсний санаачлах маань дараах 3 чиглэлээр дамжиж бол ард иргэдэд бол хүрээд явж байгаа. За одоогийн байдлаар та бүхэн харж байна. Дараах газруудад бид нар бол хүрч ажиллаад байна. Бид нарын эхлэлцийг бол өнгөрсөн оны 11 сард Хамбогд сумд аюулгүй ажиллагааны маш том өдөрлөгийг орон нутгийн засаг захиргаа болон аюулгүй ажиллагааны хэлтсийн дэмжлэгтэйгээр бол зохион байгуулсан байдаг. За тэгээд эндээс бол бид нар маш их урам зориг авсан. Учир нь бүх насны хүмүүс, бүх насны иргэд, хүүхдүүд, настан буураанууд бүгдээрээ ирээд мэдээлэл аваад сар болгон та нар бас ингэж ирдэг байгаа ч биднэрт мэдээлэл хэрэгтэй байдаг гэсэн маш сайхан хүлээж авсан учраас эндээс бол бид нар болох юм байна гэдэг бол маш том урам зориг бол авсан. За үргэлжлүүлээд энэ ондоо бид нар Хамбогдын дараа бол Төв аймгийн бол Заамар суманд очиж ажилласан байгаа. За Төв аймгийн Заамар суманд энэ оны 5 сард бол очиж ажилласан. Бас яг Хамбогд сум дээр зохион байгуулагдсан хэлбэрээр бол явагдсан. За тэр нь яг яаж явагдсан талаар хэдүүлээ дараагийн слайдууд дээрээс танилцъя. За тэгээд энэ оны 4-5 сарда барилгын салбарын аюулгүй ажиллагааны сургалтыг бол зохион байгуулсан байгаа. Энэ маань өндөрт ажиллах, хязгаарлалтмал орчин болон өндөр хэмжээний сургалтуудыг барилгын салбарын компаниудын, хабын ажилтнууд, удирдах түвшний мэргэжилтнүүдэд бол хүргэсэн байгаа. За мөн баруун болон зүүн бүсийн уул уурхайн нээлттэй хаалхны өдөрлөгтөр бол бид нар хүрч очино. Ард иргэдэд уг нээлттэй хаалхны өдөрлөгийн үеэр мэдээлэл хүргэсэн байгаа. За ийм амжилттайгаар одоогийн байдлаар бол бид бүхэн явж байна. За хэдүүлээ Улаанбаатараас эхлээд харъя л да. За Улаанбаатарт хийгдсэн арга хэмжээнүүд гэх юм бол за эхний хэсэг нь бол байгууллагын соёлын сургалт байгаа. Тэгэхээр 2019 оны ажлын жил бид нар 10 байгууллагыг сонгоод байгууллагын соёлын талаарх сургалтыг бол хүргэхээр төлөвлөсөн байгаа. За одоогийн байдлаар бол 5 байгууллагад бол сургалтыг хүргэсэн байна. За эдгээр нь Амчаам, Уулуурхаас яа Цоном санд хууль сахиулгын их сургууль, за Ус сувгийн удирдах газар болон 111-р сургууль гэсэн 5 байгууллагад байгууллагын соёлын талаарх сургалтыг хүргэсэн. За 2 дахь хагасын төлөвлөгөө бол та бүхэн харж байна. Буян тухайн нисэх буудлын хэлийн шалгалтын захиргаан дээр уг сургалтыг хүргэнэ. Байгаль орчны яам, Шихийн ухдаг их сургууль, за тэгээ шүтээсийн геолог ба уул уурхайн факультет болон мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвүүд дээр үргэлжлүүлнэ. Байгууллагын соёл юу нь хэр чухал юм бэ? Байгууллагын соёл нь хэр сайн төлөвшсөн байж ээж эргээд энэ маань аюулгүй ажиллагаа, аюулгүй байдал, бүтээн хэмжид нөлөөлөх юм бэ гэдэг талаарх бол мэдээллийг бол хүргэдэг байгаа. За Хамбогд дээр бид нар ажиллахдаа бол нийтдээ аюулгүй ажиллагааны сэдвтээ 8 өртөөг гаргаад за тэдгээр 8 өртөөгөөрөө дамжуулаад түрүүнд дурдсан мэдээллүүдийг бол нийт ард иргэдэд бол хүргэсэн байгаа. За Хамбогд дээр зохион байгуулагдсан аюулгүй ажиллагааны өдөрлөг маань 3 газар нэг зэрэг явагдсан. За Хамбогдын соёлын төв дээр бол нийт ард иргэдэд зориулсан мэдээллийг 8 өртөөгөөр дамжуулаад хүмүүс маань авсан. За сургууль дээр бол мэргэжил сонголтын талаарх мэдээлэл болон галын аюулгүй байдлын талаарх мэдээлэл. За үргэлжлүүлээ цэцэрлэг дээр бол замын хөдөлгөөний аюулгүй байдлын талаарх мэдээллийг бол хүүхдүүд маань авсан байгаа. За нийтдээ бол 500 орчим орон нутгийн ард иргэд ирж мэдээлэл авч маш идэвхтэйгээр бол оролцсон байгаа. За гацаад ах юм да.
Слайд явуулаарай. Тэр компьютер дээр сууж байгаа хүнд бидний энэ процесс харагдж байгаа юу? За энэ нэг шийдээр тагладсан болохоор их төвхтэй энэ бас. Явуулаарай. Баруун гартлийн дээдлийн зурган дээр бид нар харж байна те. Хүүхдүүдтэй бол хүүхдүүдтэй бол тусгаачлал нь одоо дараах байдлаар макетыг бэлдэж авч очоод замын хөдөлгөөний аюулгүй байдлын талаарх маш товчхон мэдээллийг бол бага насны хүүхдүүдэд хүргэсэн. За үргэлжлүүлээд гар багчтай холбоотойгоор тий зориултын багжийг яг зориултын байдлаар нь ашиглаж хэвшээ гэсэн мэдээллийг бол бид бүхэн бол хүргэсэн байгаа. За мөн цахилгаантай холбоотой мэдээллийг бага насны хүүхдүүдэд бол хүргэсэн. Ер нь бол эдгээр одоо өдөрлгүүдээ зохион байгуулахад хамгийн одоо идэвхтэй оролцогчд маань бол сургуулийн насны хүүхдүүд, цэцэрлэгийнхэн одоо залуу үеийн бага насны хүүхдүүд бол хамгийн их идэвхтэй оролцож байсан байгаа. Тэгэхээр анхнаасаа одоо аюулгүй ажиллагааны талаарх зөв соёл хэвшил дадлагыг хүүхдүүд маань эхнээсээ ингээд аваад бол явж байгаа. За заамар суманд бол бид нар хурж ажиллахдаа бол 4 газар нэг дор нийт ард иргэдэд бол нийт мэдээлэл хүргэсэн. За спорт цогцлборт бол яг заамарт хамбогдтой адилхан нийт иргэдэд зориулсан мэдээлэл хүргэсэн байгаа. За соёлын төв дээр бол заамар сумын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулдаг бичил уул уурхайн одоо 35 компани төлөөллүүдэд оюутлогын аюулгүй ажиллагааны талаарх болон уурхайн аврах ажиллагааны талаарх мэдээллийг бол бид нар хүргэсэн. За сургуулийн хүүхдүүд болон цэцэрлэгийнхэн түрүүнд дурдсан мэдээллүүдийг бол хүргэсэн байгаа. Ингээд 5 сард бол бид нар нийтдээ заамар сумын 450 оршин суугч болон 35 уулуурхайн компани төлөөллүүдэд түрүүнд дурдсан мэдээллүүдийг бол хүргэж хамтарч ажиллаж чадсан байна. За ингээд та бүхэн зурагаас харж байна тийм ээ. Ер нь бол ингээд яг аюулгүй ажиллагаа гэж яг юу яриад байгаа яаж байх ёстой, ахуйд бид нар яаж аюулгүй байдлаа хангаж ажиллах ёстой, яаж эргэн тойрон ажиллаж байгаа, амьдарч байгаа орчноо, нийгмээ, хүрээлэн буу орчноо, гудамж талбай, хүүхдийн тоглоомын талбай маань яаж аюулгүй байх ёстой юм бэ, ямар байдал байх ёстой юм гэдэг талаарх мэдээллийг одоо ах нар эцэг эхчүүдээс нь илүү хүүхдүүд залуу үе бол илүү одоо соргохоор бол хүлээж авч исэн. За ингээд үргэлжлүүлээд бид нар энэ оны 6 сарда баруун бүсд бол хурж ажилласан. За баруун бүсийн Ховд аймагт баруун бүсийн уул уурхай нээлттэй алхны өдөрлөг болсон байгаа. Тэгэхээр энэ өдөрлөгтөр бид нар оюутлогын бусад хэлтсийн нэгжүүдтэйгээ хамтарч оролцохдоо сүүлийн үеийн дэвшилтэд техник технологиг оюутлогын компани аюулгүй ажиллагааныхаа соёлыг сайжруулах, төлөвшүүлэхэд хэрхэн яаж ашиглаж байгаа вэ гэдэг талаарх мэдээллийг хүргэх одоо туршлагаасаа хуваалцахаас гадна оюутлогын компани ерөнхий танилцуулах нийгмийн эдийн засаг дах одоо үрдэл нөлөөний талаарх мэдээллийг бас хүргэж ажилласан байгаа. Ойролцоогоор одоо 2000 гаруй ард иргэд уг өдөрлөлт нээлттэй алхны өдөрлөгт бол хамрагдаж мэдээллийг бол авсан. За та бүхний зурган дээр харж байна. За хамгийн одоо баруун гарталтайгаа зурган дээр бол уг хүүхэд маань VR шилний тусламжтайгаар ил задгаа онгорхоо нөх одоо ямар аюул эрсдэлтэй байдаг вэ те. Үүнээс би одоо хэрхэн яаж урьдчилан сэргийлэх ёстой, яаж би тэр нөх рүү унахгүй аюулгүй байдлаа хангаж явах ёстой юм бэ гэдэг мэдээллийг бол шууд одоо энэ ахыгаа яриаг сонсонгоо шилний тусламжтайгаар бол ингээд мэдээлэл авчих жишээ нь. За энэ зүүн талын зурган дээр бол бид нар яг согтуур шил гэж нэрлэдэг. Энэ маань бол согтууруулахундаа хэрэгэлсэн тохиолдолд тухайн согтууруулахундааны хэрэглээ маань таны одоо аюулгүй жолоодлогод хэрхэн яаж нөлөөлдөг вэ гэдэг талаарх мэдээллийг энэ хүн бол шууд ингээд авч явах жишээ нь. За хамгийн сүүлд бид нар 9 сард дорнодод хурж ажиллаад байна. За энд бол зүүн бүсийн уул уурхай нээлттэй алхны өдөрлөгт яг адилхан ховдтой адилхан форматтайгаар бол оролцсон байгаа. За тэгэхээр энэ аюулгүй ажиллагааны илч төлөөлөгч гэсэн энэхүү санаачлага маань мэддэг чаддаг зүйлсээ бид нар зөвхөн одоо дотроо л байлгаад байхаасаа илүүтэйгээр бусад одоо аж ахуй нэгжтэй хуваалцгаасаа гадна илүү аслагдмал сум орон нутаг дүүргийн ард иргэдэд илүү хүрч ажиллая. Тэдгээр хүмүүст илүү мэдээлэл хүргье гэсэн зорилготойгоор бол эхлүүлсэн байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар бид нарын хамтдаа хүрсэн амжилт бол байгууллагын соёлын сургалтыг хамтдаа хөтөлбөрөөрөө дамжуулаад 10 байгууллагад хүрэхээс одоо ингээд талдаа ороод явж байна. За оюутлогын компани аюулгүй ажиллагааны тэргуун туршлагыг бид нар мөр зэрэгцээ ажиллаж байгаа бусад одоо уул уурхай барилгын компаниуд болно хамгийн гол нь ард иргэдэд бол хүргэсэн байгаа.
За эрүүл мэнд аюулгүй ажиллагаа байгаль орчны удирдлагын системийг хэрэгжүүлдэг бусад одоо компани нэгжүүдтэй бол дэмжлэг үзүүлэлт хамтарт нь ажиллаж байна. За хамгийн гол нь бүх одоо байгууллага аж ахуйн нэгжүүд хоорондоо харилцан бие биенээсээ суралцах энэхүү платформыг улам илүү бэхжүүлж мэддэг чаддаг өөрт байгаа сайн туршлагаа бид нар зөвхөн дотроо байлгаад ахаасаа илүүтэйгээр гадагшаа тэлж хүмүүс хурч төдийл нь одоо хурч очихгүй байгаа аслагдмал аймаг сум орон нутгийн ард иргэдэд хүүхэд багчуудад залуу үеүүдэд мэдээлэл хүргэж ажиллаж чадсанараа бол нэлээд амжилттай бололттой юм аа. За тэгээд энэ хөтөлбөр маань одоо дундаа ороод явж байна. Цаашаа төлөвлөсөн дараа дараагийн ажлууд бол бид бүхний хүлээж байгаа. За ингээд хурлын цаашдын үйл ажиллагаанд амжилт хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.